хорооны хурал өнөөдөр болж намын даргад нэр дэвшигчдийн үнэмлэхийг гартуулж өглөө. Анх 12 нэр дэвшигч бүртгүүлсэн ч зарим нь хасагдаж нэрээ татснаар 4 нэр дэвшигч эцсийн шатанд өрсөлдөх орлоо. Арчилсан намын үндэсний бодлогын хорооны урал өнөөдөр танхимын болон цахим гэсэн хосолсон хувилбараар оллоо. Намын төлөөллийн төв байгууллага болох үндэсний бодлогын ороо шинэ онгарсаар хэдэн удаа хэлжид бусаар хуралдсан. За ингээд хоёр талтсан маргааныг эцс болгон намын нийт гишүүдээсээ дарга сонгох нь зөв шийдэл гэдгийг үндэсний бодлогын орооны гишүүд санал нэгдээ дэмжснээр арчилсан намын дотоод сонгуулийн хорооноос намын даргын сонгоог зарлан цохимоглож байна. За намын даргын сонгоонд 19 гишүүн оролцохыг илэрхийлснээс дотоод сонгуулийн хороо хуралдаанаараа хэлгдснээр дөрөв нэр дэвшигчээ өнөөдөр зарлан нэр дэвшигчдийн үнэмлэхийг гардууллаа. За ингээд арчилсан намын даргын сонгуульд Даваагийн Пүрэв Даваа, Одонгийн Цогтгэрэл, Утган Даваагийн Амар Төвшин, Сүхбаатарын Эрдэнэ Олднаар өрсөлдөхөөр олж нэр дэвшигчийн үнэмлэхээ авсан юм а. Чөлөөт нийгмээс сурчилдаг арчилсан нам хаана байна вэ гэдэг асуулт Монголын ард түмэнд байна. Тэгэхээр энэ үндсэн үзэл баримтлалаа өнгөлөн тодтож иргэдэн бүтээдэг нийгмийнхээ төлөөл явах хэрэгтэй. Энэний тулд Монголын арчил өөрчлөгдөх ёстой. Монголын арчилд бас өнг нэмж тодорхох ёстой. Энийг түүчэн арчсан нам гэж боддог. Арчсан намын хувьд хийх маш олон зүйл байна. Энийд арчсан намд бол ерөөсө бүтэн шинжилгээ хэрэгтэй болчиход байна. Миний мөрийн хөтөлбөрийн суур санаа бол арчлын 5 ялт бол ард иргэдийн 5 ялт байх юм гэж. Өнөөдөр бидэнд улс үндэстнэр урагшлах хөгжин дэвшэх зарчмууд шаардлага байна. Нэг намын барангуул бол нэг намын тогтолцоо үнэхээр нийгэмд маш олон сөрөг асуудлыг араасаа дагуулж байна. Тэр арчсан нам Монголын улс төрийн нэг хүчтэй баг нь болохыг илүү бэхжиж хөгжиж дэвшэх зарчмууд шаардлагатай. Энэ бол ард түмний төвд маш том ялтай болно. Мөрийн хөтөлбөр доктортой хөгжил гэдэг мөрийн хөтөлбөрөө дэвшүүлж байгаа. Альва байгууллагч вэ? Альва улс гүрэнч вэ? Доктортойгоор хөгжий гэдэг л төлөвлөгөө гаргадаг. Юм бол ингээд уналт босол цикл бол ин графикээр явдаг. А гэхдээ тэр нь дээшээ юу доошоо юу гэдэг. Доктортойгоор хөгжий гэдэг ийм бодлого. Бараг өнөөдөр бол арчилсан намын доод уналтын цэгт ирцэн байна. Урд өмнө хизээч байгаагүй. Одоо баг саналыг бол 20 онд авлаа. Тэгэхээр бид нэр доктортойгоор хөгжиё гэдэг мөрийн хөтөлбөрийг дэвшүүлж байгаа. Богино хугацаанд шийдвэрлэх зүйлүүдийг эренбэлсэн байгаа. Дунд хугацаанд шийдвэрлэх зүйлүүдийг эренбэлсэн байгаа. Урт хугацаанд шийдвэрлэх зүйлүүдийг би санал болгож байгаа. Цаашдаа энэ одоо хүмүүс маань намын одоо дөрмийн дагуу за мөн одоо үс нөхцөл байдал энэ ковидын нөхцөл байдлын журмыг хангаж сурчлагаа хийгээд 28-нд намын бүх гишүүдээс санал авч хамгийн одоо олон буюу их санал авсан нь арчсан намын дараагийн дарга болно гэдгийг албан ёсоор хэлье. За бас энэ одоо намын даргын сунгааны хажуугаар үүмүүлэх гэсэн 2 мэт харагдуулах гэсэн салаа утгатай болж харагдуулах гэсэн ийм одоо нөхтүүд үйл ажиллагаа явуулж байгааг бол үгүйсэхгүй. Тэгэхээр нийт гишүүдтэй энэ мэт одоо явуулгад автлгүйгээр одоо санал өхийг уриалж байна. За гэхдээ энэ үйл ажиллагаатай зэрэгцэн арчилсан намын хуучин дарга Эрдэнэ мөн Шонхор Таварт арчилсан намын дунд доо чатны даргад өрсөлдөгчдөд нэр дэвшигчийн үнэмлэх гардуулах үйл ажиллагаа болсон. За харин энэ үйл ажиллагаа хууль бус гэдгийг арчилсан намын дотоод сонгуулийн орооны дарга хэлж байна. За учир нь дотоод сонгуулийн ороо гэдэг намаас хараат бусаар үйл ажиллагаа явуулдагтол эс Эрдэнэний хийж байгаа энэ үйлдэл олон нийтийг төөрөгдүүлж намыг талцуулах гэсэн санаа тул хууль дүрм журмаараа өнөөдрийн үндэсний бодлогын хорооны арга хэмжээ хууль ёсных гэсэн юм. Энэ тамга тэмдэг дотоод сонгуулийн хороо ямар ч хамаагүй. Дотоод сонгуулийн хороо гэдэг байгуул намын хурлаас тэмдэгдэг байгуул. Намын дарга хэн байхаас үл хамаарч хараат тусаар үйл ажиллагаа явуулдаг. Жишээлх юм бол сонгуулийн хороо та ижил төсөөтэй байгуул байхгүй юу? Одоо юу гэдгийг парламентын сонгуул зарлагдсан үед одоо огцсон ерөнхий сайд сонгуулийн хороо солигдож оролцож байгаа бол энийг танаа хараад ойлгоно. Гэхдээ яг энтэй ижил зүйл. Манай намын статус ч яг ийм байдаг. Гүйцэтгэх хэдэн намын дарга хараат бусаар ажилтан сонгуулийн ерөнхий хороо үндсэн хуулийн зэстэй адилхан үзсэн үндсэн дүрмийн хороо гэж байгуулдаг. Энэ дотоод сонгуулийн үндсэн дүрмийн хороо нь их хурлаас байгуулагдсан намын даргаас үл хамаарсан хараат бус үйл ажиллагаа байгуул. Энэ байгуулгын үйл ажиллагаанд халдсан, тогтлосон юм ажиллагаа явуулаад байна. Энийг зогсоох л хэрэгтэй л дээ. Намын дараа сонгуулийн сурчилгаа маргаа шалбын ёсоор эхэлж нийт 12 өдөр үргэлжлэн. За ингээд 3-р сарын 26-ны өдөр сурчилгаа дуусч 28-ны өдөр арчилсан намын нийт гишүүд дарга сонгох санал хураалт өгөх юм а. За ингээд дүрмийн дагуу хамгийн олон гишүүний санал авсан нэр дэвшигч арчилсан намын шин дарга болох юм а.